Чингис хаан. Уудам тал нутгийн хөх мөнх тэнгэрт уухайн дуу цуурайтаж миний Монгол сэрсэн, хурдан мөрний босоо тоосонд хөвч нумаа гэсэн миний Монгол сэрсэн. Туурга нэгтэн олон аймаг овог тулаанд бэлтгэн нойргүй хоносон, түүх нойрссон 13 дугаар зуунд түймрийн гал асаан Монгол цэрэг мориндоо мордсон. Тагир сэлмийн хурц эрэнд бөхийж төв дэлхий айн чичирсэн, тэнгис далай дээгүр сүр хүчээнд цуурайтуулж Тэмүүжин Чингис хаанд өргөмжлөгдсөн. Их газрын хэдэн мянган бээр нутгийг их Монголын төмөр морин цэрэг гишгэсэн, элдэн дор сөхөрсөн харийн гүрнүүд эзэн Чингисийн суу алдрыг биширсэн, өрөнд орны зүг эрчилсэн догшин шуурга өдөр шөнө зуун зуун жилээр дамжаагүй есөн өрлөгөөр хүрээлүүлсэн ертөнцийн хязгаарт хүрсэн хаан Чингис минь ээ.